Хятад Ард улсын ардын банкнаас ингээд хяналт байхгүй ингээд аваад байгаа тэр мөнгө чинь одоо ямар үр дүнд хүрэх юм бэ? Энд дээр нэг тодорхой хариу үйлдэл өгөөч ээ. Тэгээд гадаад өрч чинь одоо 20 тэрбум доллар давдсан. Юаны одоо своп хэлцлэр мөнгө аваад байдаг. Энэ чинь 2 тэрбум гарын долларт хүрчгээ явж байгаа. Энэ чинь одоо аюулын дохио өгөх хэмжээнд одоо байгаа юм биш үү? Энийг одоо юу гэж үзэж байгаа юм бэ? Зээлээ өгсөн хитэн ардын банк нь санаа зовох байхад Батэрдэн гишүүн санаа зовоод энэ дээ. Улсынхаа валютын нөөцийг хятадын своп зээлээр хангадаг юм улс орн дэлхий дээр хаач байхгүй шүү дээ. Тэгээ сая их хурлын дараа хятадын своп зээлийн хэмжээнд хятад өөрөө санаа зовохгүй байхад Батэрдэн гишүүн та юунд нь санаа зовоод байгаа юм бэ? Гэвч бид нар Монгол улс учраас бид нар өөртөө санаа зовох хэрэгтэй юм. Саяхан энд Монгол улсад ирж ажилласан олон улсын валютын сан танаа улсын энэ хятадын свопоор хязгааргүй авч байгаа энэ зээлийн хэмжээ Монгол улс бол даах чадваргүй тэр хэмжээнд очижин шүү. Unsustainable гэсэн үгэлбэр оруулсан байна л. Өөрөөр хэлбэл бид нар энэ хятадын свопоор авч байгаа энэ зээлэндээ бид нар дарагдаж унанаа. Энэ чинь Монгол улсын эрх ашиг юм байна. Үүнийг бид нэг номерт нь бодож явах ёстой юм байна. Ер нь энэ зээл гэдэг юм чинь улаан гэрэл асаачжээ гэдгийг бид нар хэлээд байгаа. Сая энэ кол дарга өөрөө хэлж энэ ардын банк санаа зовхгүй байна гэж. Ардын банк санаа зовхгүй гэж болно хятадын. Таац санаа зовхгүй гэж болно. Монголын ард түмэн, гуй улсын хурлын гишүүд бид нар чинь санаа зовох эрхтэй шүү.